Сайн байцгаана уу? Beauty Me-ийн ээлжит нэгэн гоё бүтээгдэхүүн болох sponge маань та бүгдийн гар дээр хүрэхэд бэлэн болсон байна. За, эхний sponge маань болохоор энэ ягаан sponge. Хоёр талдаа крем болон өө дарагчийг нүүрний өнцөг булан бүрт хүргэж чадахаар ийм гоё зүсэлттэй sponge байгаа. За, хоёр дахь нь энэ ногоон sponge. Хөөрхөн охид бүсгүйчүүдийн маань яг хэрэглэдэг дуслан хэлбэртэй sponge байгаа. Харин энэ бор ногоон өнгийн sponge нь гурван талдаа зүсэлттэй учраас тосон гэрэл сүдэр тавьдаг охидуудад маань үнэхээр хэрэгтэй sponge байсан. Хамгийн жижиг талаар нь хамар өндөрлөгөөгөө нэг талаар нь сүдрээ, нөгөө талаар нь concealer оо дуусгах боломжтой. За, би sponge нь оргоод ирсний дараа энэ хар даа. Дээдлэх sponge нууд шин дээрээ аягүй хатуу уусгалт хийгээд муу байдаг байхгүй. Гэтэл энэ sponge ны материал, энэ зөөлөн байгаа байдлыг хар даа. Бүр үнэхээр сайн sponge байсан. Нүүр будалтанд уусгалт хамгийн чухал болвол уусгалтанд sponge мэдээж хамгийн чухал шүү. За, харин энэ sponge бол cushion sponge-ыг бодвол арай зузаан pump тай sponge байгаа. Суурь будалтаа хийх явцад sponge оор будангуут цаад арьс нь гарч ирээд байдаг охидууд маань энэ sponge оор тавих юм бол бүтээгдэхүүнийг sponge д уугахгүйгээр яг байранд нь уусгаж өгч чаддаг байгаа. За, тэгээ үнийн хувьд 8000 шүү.